Тэгэхээр яг тамгын газар одоо ингэж би нэг тамгын газар шүүмжлэг хадны мангаш шиг болчиход байгаа юм л да. Өнөөдөр одоо бидний тараасан материалууд бол дээд боловсролын асуудлаар асуулга хариу гэд тэрэнд зориулаад юм бэлтгэсэн байдаг. Тэгээд яг дөнгөж энэ танхимд орж ирэхэд ингээд төсөл хөтөлбөр болоо явчих байгаа байхгүй. Тэгээд иймэрхүү байдлаар бол хамгийн хариуцлагатай энэ парламент байдгийн гол цаг бол энэ шүү дээ. Ерөнхий сайдаас асуултаа тавьдаг, цөөнх ирэхэд хэлдэг. За ингээд сайд нар тодорхой бодлогын асуудлаар гишүүдийн асуултанд хариу өгдөг. Энд нь нийт гишүүд хариулах юм болцоотой, асуух хариулах болцоотой. Тэгээд энийг их үрэшгтэй байдаг баймаар байна. Мэдээлгүй одоо ингээд асуух гишүүнс нь 4-5 гишүүн байна. Энэ чухал нь одоо энэ чухал салбарын энэ чухал бодлогын асуудлууд яригдж байгаа. Гишүүдийн нэг ажиллаа хийх одоо хуулийнхаа дагуу эрхээ хэрэгжүүлэх болцоог нэг олгохыг бол хүсэж байна. Энэ бол өөрөө бол маш чухал юм шүү. Тэгээд одоо цаашдаа ийм байдлаар явмаар гоон. Би одоо хайрын 1 минутаа одоо ингээд илүү юмд бол өнгөрөөчлөө. А зөвөр яг энэ төсөл хөтөлбөртэй харагдвал одоо нэгэн тийм материалтай танилцаагүй учраас одоо тэр нэр нь гэж бол надад асуух юм алга. А зөвөр дөнгөж бид сайд улсын төсөв хэлцээд туслаа. Э төсөл дээр бол одоо миний хувьд бол нэг асуудлыг бол онцгойлон асуугаад байгаа шүү дээ. Энгэр оролтын хөгжлийн асуудал. Тэгээ хуулийн төслийн их хурл дээр гацаацсан ингээд хэлцэхгүй байгаад байгаа. Уулын тэр хуулийг хэлцэх юм бол гэр хорооллыг хөгжих, гэр хороолд амьдарч байгаа айл өрхөд жинхэнэ одоо тогтоо тогтой тааламжтай бохирдлого утаагүй энэ амьдрал амьдралынхаа нөхцөлийг хангах за засгийн газраас нь одоо урчлагаа дээр нь тусламж дэмжлэг зээлийнх нь баталгаан дээр нь засгийн газар өөрөө хүлээгээд ингээд маш том асуудал шийдэж явах болцоотой. Тэгээ бидэнд бол өнөөдөр бол яг гэр хороолыг хөгжих засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 19 онд маш тодорхой заасан байгаа. 130 тэрбум улсын төсөвт одоо тэрийг суулгасангүй хууль зөрчөөд дээр нь бол 350 тэрбум олон улсын одоо санхүүжилтээр гээд гадаадын их усрээс. Тэгэхээр энэ бүгдийг чи өнөөдөр одоо төслийн нэгж нь өнөөдөр ажилчсан. Одоо энэ үйл ажиллагааны хөтөлбөрөө одоо үндсэн чиглэлээ хэрэгжүүлэх зохион байгуулалтын засгийн газар авч хэрэгжүүлж явах ёстой шүү дээ. Тэгэхээр зөвхөн нэг гэр хоол дээр дэд бүтц байгуулна гэдэг гадныхны санаачлахаар явж байгаа нэг жижигхэн төслийн нэгж Улаанбаатар хотод байдаг юм билээ. А тэгээд яг засгийн газар дээр болохоор ямар ч одоо энэ талаар ойлгоц байхгүй, хөсөлт байхгүй. Ерөөсөө тэгээд хэдэн тэр одоо компаниудын барьсан шаталтын нөхөж орон сууцнд нь ямар нэгэн хэлбэрээр зээл олох гэсэн ийм л нөхцөл яваад байгаа шүү дээ. Тэгэд энэ гэр хорооллын хөгжлийнхаа зорилтыг хэрэгжүүлэх төслийн нэгж байгуулах уу? Энэ шаардлагыг бид тавьж гээ наа. Энийг хэрэгжүүлэх болцоо байна уу гэдгийг асуумаар байна. За. Энэ би болт гишүүний эхний ярьсанд би тайлбар өгчээ. 10 сарын 26-ны өдрийн 2358 тоот засгийн газрын хэрэглэх газрын албан бичгээр зандан шидэр сайдын гар өсөхтэй боловсрол соёлын шинж транспортын сайд гадаа томилтоо явж байгаа учраас боловсролын гишүүний боловсролын тухай асуусан асуултанд хариулах боломжгүй боллоо гэсэн юм бичиг. Тэр чинь түрүүний 5 дахь өдөр ярьсан тогтсноор байсан байхгүй. Тэгээд энэ бичиг ирээд тэгээд хариу нэрэд чуулганд сонсгий гэж хүсэл тавьсан байсан асуудлуудаас бямц гүтгшүүний асуулт гэх. Тэгээд Хөрөл Отар сайдыг хариулах бичиг ирсэн. Тэгээд энэ бичгийн дагуу бол энэ солигдсон байгаа шүү. За ажлын хэсгээс хариулах уу? Сангийн яам хариул. За 80 дугаар микрофон өгөөч. За болд гүшүүний асуултанд хариулъя. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудлаар үндсэндээ нийслэл хот дээр хэрэгжиж байгаа 75 байршилд хог төсөл хэрэгжиж байгаа. За нийслэл дээр бол гэр хорооллын хөгжлийн газар за мөн одоо нийслэлийн орон сууцны корпорац гэсэн ийм хоёр үндсэн байгууллага бол хариуцж ажиллаж байгаа. За ер нь бол гадны зээл тусламжийн тухайд бол тухайлсан ийм зээл тусламж уг одоо чиглэлээр хэрэгжээгүй байна. За одоогийн байдлаар бол 75 байршилд нэг 20 компани одоо төсөл нь бол амжилттай хэрэгжиж байгаа. За нийслэл Улаанбаатар хот барилга хот байгуулалтын яам хамтраад саяхан хөгжлийн банктай хамтраад нэг том ажлын хэсэг байгуулсан. Тэгээ энэ ажлын хэсэг бол 19 онд энэ гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлыг нилээд одоо эрчимжүүлэхэн зүйтэй гэсэн ийм байдлаар бид нар бүтэц схемээ ярьж байна. Өөрөөр хэлэх юм бол хөгжлийн банктай хамтраад одоо хэрэгжүүлэх зайлшгүй шаарлалтаа гэж үзсэн. Учир нь төсвийн одоо их үсвэр бол тодорхой төвшөнд хязгаарлагдмал байгаа учраас энэ чиглэлд бас одоо шууд
хөрөнгө оруулалт тусаагүй байгаа. Тийм учраас бид энэ дээр бол ажлын хэсгээрээ дамжуулаад тодорхой шийдвэр гарна. Ойрын хугацаанд бас болтгшүнд энэ чиглэлээр бид нар тодорхой мэдээллийг өгөх юм болцоотой болно гэж ингэж хариулах байна. За, ойрлоо. Баатар үлгэшүү. Асуултаа асууя.